Эрүүл мэдэх надтай хамт өргөдөг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Эрүүл мэдэх цэцэг отгон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Гэгээ 5 настай. Йоо, манай үл мэдэх анх удаа найзынхаа зочныхоо нэрийг ямар ч алдаагүй хэллээ те. <laughs> Ер нь гэгээ гэж юу гэсэн үг юм бэ, миний хөө? Хэн миний өөд ийм гоё нэр өгөв? Аав. Аав нь өгсөн гинөө. За, яагаад гэгээ гэж нэр өгсөн чи асуусан уу? Үлмэн дахиад гэгээ гэж юу гэж байгаа? Гэрэл цацна. Яг зүйтэй онц. Тийштэй одоо ингээд чи харалтаа яг үнэн байгаа үсттэй. Аав нь ингээ бид хоёрын хажууд дэргэд ер яаж ийн энд гэрэл цацраад байгаа үсттэй. Бөө гэрэл ухаанаараа гэрэл асааж байна. Яг үнэн, ухаанаараа гэрэл асааж ийн. Энэ хөөрхөн нүүрээрээ гэрэл асааж ийн. Тэгээд харцаараа гэрэл асааж ийн. Йой. Миний аав нь хэн гэдэг ээ? Гамбай. Ямар ажил хийдэг Гамбаяр аав нь? Пума. За, Пума гэдэг чинь ийм биеийн тамирын гоё яадаг билээ? Хувцас хийдэг. Хувцаснууд байдаг те. Пума гэдэг чинь их алдартай штэ. Тэрийг юу гэж хэлдэг юм? Биеийн тамирын хувцсны юу гэж хэлэх вэ? Пума. Брэнд гэж хэлдэг байхгүй. Биеийн тамирын хувцсны брэнд. Аа, тий. Та хоёр сая түрүүсээ биеийн тамирын ирсэн штэ. За. Тэгсэн чинь өнөөдөр манайх биеийн тамир. Танайд биеийн тамир ордог юм уу цэцэрлэгт? Нэг л орсон. За, тэрүүгээр тэгээ юу хийв биеийн тамираараа? Зүгээр л. Зүгээр тоглоод байсан уу? Миний хүчээ цэцэрлэгтээ өөр юу хийдэг вэ? Юм буддаг. Юм буддаг. За, өөр. Тоглодог. Тоглодог. Би хичээл юу гэдэг? А? Хичээл заадаг. Хичээл заадаг. Хөдөлгөөн за. Хоол иддэг үү миний хөө? Хоол иддэг. За, тэгвэл энэ тоглох, хичээл заах, унтах, идэх эднээс хамгийн гоё нь аль вэ, миний хөө? Тоглох. Тоглох. Хэнтэй тоглодог вэ? Хамгийн дуртай найзтай. Миний үгүй хамгийн дуртай найз нь хэн бэ? Дагна. Дагна. Аа, та хоёр юу тоглох уу? Айл гэр тоглох уу? Эсвэл зодолдож тоглох уу? Эсвэл уралдаж тоглох уу? Яаж тоглох юм миний хөө? Охидууд зодолдох дургүй ш. Аа, нээрээ охидууд зодолдох дургүй шүү дээ. Би юу ярьж байна? Үл мэдэх дандаа зодолдох тухай ярьсаар байгаад би бүр тэгээ бодсон юм байна те. Хөөгүүд танайх зодолдож гин үү? Хөөгүүд бүр алаад зодолдож байна. Бүр алаад зодолдох уу? Хэнийг алаад зодолдож чинь? Бүгдэнг нь. Бүгдээрээ бие биенийгээ алаад зодож чинь. Арай охидуудыгаа зодоод байгаа юм биш үү? Гайгүй юу? За. Танайд хамгийн мундаг зодолддог хэн байна? Танай энгийн? Нэмүүдээ. Нэмүүдээ. Ааха. Хамгийн зодолдох дургүй нь хэн байна? Гэгээ. Байхгүй. Бүгдээрээ зодолдоно. Алив танай ангид хамгийн сайн зодолддог нь хэн байна үл мэдэхээ. Бас айгүй дараах хэл тэр. Би. Би шоо тэрийг нүн зөхөд унавал бараг цус гарчих байхаа. Би л тэгж бодож байна. Тийм үү? Тэг чи арай цус гартан цохиод идэм биш үстэй. Үгүй, зүгээр тэд нар чи өөрөө намайг за эхлээд миний нэг л ингээд чихнээс ингээд татчихлаа. За. Тэгсэн чи миний дотроос бүр уур ирээд бүр нэг гол ноцолдоод нэг гол зодолдсон шүү дээ. <laughs> Нэг гол Яг чиний чихнээс хэн татаад идэв? Аа, манай найз нэрийг мартчихиж. Аа, нэг найз уу. Найзынхаа нэрийг мартдаг бас сонин л байна тий. <laughs> Чи ч угаасаа мартах байх л та. Санаж байгаа нэртэй хүүхэд байгаа намайг зоддоггүй. Аа. Мөнхөргөл тэнүү тэгээд тэмүүгээ Тэгэлгүй яа тий. Төгөлдөр Ер нь бол эгч чинь тэгж боддог штэ. Зодохгүй сайхан харилцдаг тэр найзуудынхаа нэрийг хүмүүс аягүй сайн цээжилдэг тий. Зодоод байдаг, юм булаагаад байдаг тийм хүний нэрийг цээжлэхгүй тий. Манай ангид бас тэмүүгээ ээдэн штэ. За, тэмүүгээ яаж вэ? Тэмүүгээ муу. Яагаад энэ тэмүүгээ? Миний самлыг хүчлээд байдаг. Яаж байгаа юм болоо тэр одоо? Мэдэхгүй. Чи асуусан уу? Харин манай ангид бас Битгий өшиглөөд яг хэлсэн үү? Болохгүй багшдаа хэлж. Би багшдаа хэлсэн чинь манай багш жигнэсэн. За, тэмүүгээгүй. Тэгсэн чи тэмүүгээ үгэнд орж гин үү? Жохон л орж байна. <laughs> За яг хоо тэгээд сайн ингээ хэлээд байвал гайгүй болох байх л та тий. Миний үе чи ямар тоглоом аваад ирсэн юм бэ? Энэ юу юм бэ? Би өгсөн. Өө чи өгсөн юм уу? Тийм, өндөгний шоколадаас гарч ирсэн. Оо ямар мундаг юм бэ? Чи ингээд шууд найздаа нэг өндөгний шоколадаас гарсан бэлгийг өгсөн юм уу? Ямар гоё. Энэ ч одоо юу вэ? Яг ямар амьтан байна? Харсан уу та хоёр? Ямар амьтан байна? Аа, усны үхэр шүү дээ. Усны үхэр байна нээрээ тий? Аа, ямар хөөрхөн усны үхэр вэ? Усны үхэр гэснээс миний үе чинь амьтан нэрлэж чадах уу гэгээ? Би нохой л мэднэ. За, яагаад чи нохойнд тийм дуртай юм уу? Аха. Танайд байд юм уу арайгүй юу? Байгаа ш. Нээрээ юу? Ямар нэртэй нохой байгаа? Юки. А? Юки. Ямар ч гоё нэртэй. За, ямар үүлдэр их юм? Үүлдэр нь байгаа юу? Одоо энэ чи үүлдэр гэхээр нөгөө яагаа нэрүүд байдаг штэ нөгөө юу лээ? За байж. Овчарк тий? Тий. Танайх ямар вэ? Ийм жижигхэн үү том уу? Жохон л том. Жохон том. Хэдэн настай? Одоо хэдтэй? Надад адилхан. Өөрөөр 5 настай юм. 5 настай юм уу? Тэгвэл нохойны хувьд хөгширчихсөн юм байна те. <laughs> Эмэгтэй юм уу эрэгтэй юм уу Юки чинь? Юм гэдэг чинь учиртай. Эмэгтэй, тэгвэл юм гэдэг чинь учиртай. Жанцаг гэдэг чинь чадтай. Жанцаг гэдэг чинь манай өвөө. <laughs> Чи яг юу ярьчихав сая? Юм гэдэг чинь учиртай. Жанцан гэдэг чинь чадтай. Жанцан гэдэг чинь манай өвөө. Хэн зааж өгсөн чамд? Ана. <laughs> Сони юм зааж хий. Би тэр энд Юки гэдэг нохой ярьж байна үл мэдхээ. Жанцан гэдэг өвөө яриагүй. <laughs> За байж чи ингээ хамаг юм мартуулчих юм. Нохой ярьж байсан байхгүй юу уг нь. Танай нохой чинь юу идэж байна Юки? Яс мэс. Яс иддэг юм уу? Хоо. Би бодохдоо нохой чинь дандаа бэлэн хоол иддэг гэж бодсон шүү дээ нөгөө. Мах энэ манай нохой хоол идэх дургүй. Яагаад дургүй байна? Гэхдээ жоохон л иддэг. За тэгээд яс мас л мөлжих үү? Аа. За тэгэхээр нь яах вэ? Одоо үгэнд орохгүй бол нохойгоо чи загнадаг уу? Би загнах дургүй. Аа сайн байна. Ер нь загнаж яах юм те? А тэгээд янз бүрийн тушаал мэдэх үү нохой чинь? Зогс, суу, бос гэхээр. Манай нохой чинь жоохон тойлогдог. Би тэгэхдээ юм өгөхдөө би шуу гэсэн чинь шууд ингэж шуучаад би ингээд өгчдөг. Ааха. Чи яг юу өгөхдөө? Яс өгөхдөө юу? Суу гэх үү? Аа. Тэгэнгүүт суучихаж гин үү? Хэрвээ яс байхгүй суу гэвэл суух болов? Суу. Суух уу? Өө манай үл мэдэх шиг бас сайн үгэнд ордог юм байна те. <laughs> Би одоо үл мэдэхийг томоодоо суу үл мэдэхээ гэхээр тэгэл шууд үгэнд ордог шин. Заримдаа л. Заримдаа л гинэ. Үгүй шүү дээ, чи дандаа үгэнд ордог сайн хүүхэд байхгүй юу? За тэгвэл Юки гэдэг мундаг найзтай юм байна чи нохой те. Танай гэрт чинь тэгэхээр чи одоо за байж. Та нар чинь аав нь, ээж нь, хоёр эгч нь, гэгээ. Тэгээ дээрэс нь Юки ингээ бүр зургуул байд юм байна те. Надад дуу байгаа юм байна. Аа за болж. Тэгээ анин дууг нь асуунаа дүүгээсээ. За тэгэхээр хоёлаа аавыгаа бол танилцуулсан тий. Одоо ээжигээ танилцуулъя да. Ээж нь хэн гэдэг? Дэги. Дэги. Чи тэ нэрийг мэддэггүй юм уу Дэги ээжийнхээ? Би мэднэ штт. Мөнх дэлгэр. Мөн үү? Оо яаж? Би аим мундаг штт. Би ингээ дээрээс ингээ асуудаг. Бурхан минь бурхан минь одоо хэлдэ гэл тэгэнгүүт. Нэр нь. Аа та утас. Үгүй. Нэр Аа баригдчлаа. За яах вэ яах вэ? Би чинь ийм туслахтай штэ. За ээж нь хаана ажилладаг юм миний юм? Хүмүүст мөнгө өгдөг. Ямар гоё ажил вэ? Надаа мөнгө өгөх болов уу? Оо. Аа, үл мэдэх бид хоёр хэлвэл мөнгө өгөх болов уу? Яагаад мөнгө өгдөг? Ямар хүмүүст мөнгө өгдөг? Ажлынхаа хүмүүст бас бүх хүмүүст. Ажлынхаа хүмүүст бас бүх хүмүүст мөнгө өгдөг гэж энэ үл мэдхээ. Чухал юм байна. Ямар мөнгө? Их мөнгө өгөх үү? Их л дээ. За, тэр мөнгө хаана хадгалах вэ? Байж л дээ үл мэдхээ. Хүмүүс үү? Үгүй танай ээж чинь тэр өгдөг мөнгө хаана хадгалдаг? Гэртээ хадгалах уу, өөр газар хадгалах уу, банкнд хадгалах уу? Банкнд. Аа, банкнд хадгалах юм байна. За, сайн байна. Тэгээд л одоо хүн болгонд ингээ мэ энэ чамд хэдэн төгрөг. Охиндоо мөнгө өгч гин үү ээж нь? Яагаад өгөхгүй байна? Бас надад жоохон мөнгө байгаа. Аа, угаасаа байгаа юу. За, чи тэр мөнгө хаана хадгалдаг? Би ээждээ өгөөд манай ээж хадгалчихдаг. Аа, за, тийм ээ. Манай үл бидэхт мөнгө байна уу? Би ингэж бодож байна. Аниагийнхаа гахаар руу хийн гэж бодно юм уу? Мөнгөний гахаа гэж бодож байсан түрүүс. Тэгээд тэр чинь Аниагийн гахаанд хийчихээр чинь Аниагийн мөнгө болох уу? Чиний мөнгө болох уу? Аниа. Аа, тэгээ би тэр гахаан дотроо мөнгө хийчихэд Аниа тэр гахаагаа хагална. Тэгээд дотроос нь баахан мөнгө гарч ирнэ. Тэгэхээр тэрүүгээр өөрийнхийг авчих юм уу? А та хоёр нийлээд үү? Тийм. За. Тэгээд ээжтэй хамт Аниа болзоно уу? Тэгээ ээжид юм авч өгнө үү? Утас авч өгнө үү? iPad авч өгнө үү? Чи тэгээ Аниа руугаа л өгчих юм уу? Тийм. Чи ямар сайн дүү вэ? Болохгүй бол ээждээ өгнө. Яста сайн хүүхэд байна. За. Би өмнө тэгж байсан. Тийм үү. Гэхдээ бас ингэж болно шүү дээ. Өөрөө мөнгө хадгалж байгаад тэгээд ямар нэгэн ингээ баяр юм уу, ямар нэг юм болохоор тэр мөнгөө Аниадаа юм уу ээждээ өгчөж бас болно те. За. За, миний хүү чи бас хоёр эгчтэй те. Тийм. За, эгч нарыг миний өөр танилцуулаарай энд гоё микрофонд ойртож байгаад. Хэн гэдгүү нэрүүдийн? Миний нэрээ гэгээ. Миний хүүгийн эгч нь хэн гэдэг? Мөн тэгээд тэргэл. За, Цэлмүүн тэргэл хоёрын хэн нь хурдан ярьдаг вэ? Хоёул нь. Хоёулаа хурдан ярьдаг уу? Тэр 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 гэ тэр тэр чинь үү? Аха, бас надаас хурдан сургууль руугаа явдаг. Оо, тэгэлгүй яах вэ? За, тэгвэл тэргэл Цэлмүүн хоёрын хэн нь хичээлдээ сайн бэ? Бүх л хүүхд эгч ах сайхан сурж шít. Үгүй чи ямар мундаг юм бэ? За, ойлголоо. За байж би одоо нэг хэн сайн хоол иддэг үү Цэлмүүн тэргэл хоёрын? Хоёул нь л сайн хоолоо идэ. Тэгээд л жоохон надаас том болж ш. Ааха. Бүгдээрээ адилхан юм уу тэргэл Цэлмүүн хоёр чи бүх юмд? Аха. Нас нь бас адилхан биш үү? За, Тэргэл хэдэн настай юм? Би мартчихлаа. Өө, за яах вэ яах вэ? Би Чэлмүүнийхийг мэд. Чэлмүүнийхийг мэдэх юм уу? 10 настай Чэлмүү. Чэлмүүн 10 настай. Тэргэл эгч нь юм уу дүү нь юм уу? Эгч нь. Аа, за тэгвэл одоо сургуульд орсон гэж шүү дээ. 10 настай гэвэл бараг өдийн үед одоо сургуульд орсон гэсэн үг шүү. Орлгүй яа, ороод бүр том болчихсон юм байна те. За, миний үгийн хоёр эгч нь миний дүүг ёстой нээрээ маш сайн халамжлах уу? Яаж халамжлах вэ? Хоёр эгчийгээ нэ магтаад ярьдаа эгчтэй. Манай эгч намайг багсдаггүй л дээ. Гэхдээ би нэг нууц юм хэлмээр байна л да даанч байна. Даалгавраа хийж байхад амар Загнадаг гэж үү? Тэгээ юм ээж утас тоглож одно гэсэн чи би утас Жоохон чанга ярьвал би ойлгох гээд байна. Энэ жоохон булааж анаагаас утсаа жоохон булаагаад авах гэсэн чи анаа амар зэгнэдэг. Нэг бол амар уудлаас аашилдаг. Аашлаас болоод Миний үг анаа эгч нар нь загнаж гин үү? Үгүй юу? Ерөөсөө загнадаггүй юм уу? Ямар гоё юм бэ чи сонсч ийн үл мэдхээ. Ярьшиг чи Тэргэл Цэлмэн хоёрын дүү болох юм уу? Аа? Oh heaven. Юу мөн үү? Oh heaven. Юу гэж байгаа? What are you doing? Юу вэ? Хаанахаар яриад байгаа? Мэдэхгүй байна. Ерөөсөө загнадаггүй эгчийн тухай сонссон чинь бүр сэтгэл нь хөдлөөд ярьж чадахаа больчихлоо нөгөөдөг чинь. За тэгвэл хоёлаа ингэе. Ганбаяр аавдаа, Мөнхдэлгэр ээждээ хэзээ ч загнадаггүй. Дандаа миний дүүг хайрладаг, гоё сургуулаа сайн сурдаг, ийм онц байдаг Тэргэл эгч Цэлмэн эгч хоёртоо заа юу. Тэгээ Юкийн нохойдоо зориулаад дуу дуулах илүү хоёлаа шүлэг унших билүү? Дуу дуулна те. ертөнцийн бэлгэлзээч хүүдээ талын жигчээ шилжүгчээч хүүдээ шувуугийн далавчаараа Панамажигүрсэ өөрийг чинь халуун хайр өөрөлтөн шүү ээжээ. Эврэл осгсөө орчин билээ би. Энхрэлээ хайрласан жичигчин билээ би. Хаснаас чи харъя. Ямар гоё дуулдаг юм бэ чи? Өө хэн зааж өгсөн энэ гоё дууг? Энэ миний концертын дуу. Үгүй аман гоё дууллаа. Ямар гоё. Энэ чи казак дуу байхгүй юу мэдэхээ. Яасан? Жоохон инээд ирээ. Яагаад? Өөрийнхөө дуу дуулна гэсэн чи. Наа чи охидуудын дуу хөвгүүдийн дуу штэ. Тий, энэ чинь саяных чи охидын дуу тэгээд гоё ээжийн тухай, хайрын тухай тий. Манай хүүгүүд илүү бас дуулж ш. За, хүүгүүд юу дуулах вэ? Хүүгүүд охидуудтай л хамт дуулж. Энийг бас дуулчих уу? Тэгээд ингээ гоё ингээ манай үлмэд ши гээд дуулах уу? На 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 э э э на на э э гэж нүгөө юу? Ингэж гоё уянгалж чадахгүй байхаа. А ястаа гоё дууллаа. Ястаа аргагүй ээж нь баярлаад нулимс нь урсан, хоёр эгч нь баярлна. Үнэхээр гоё дуулдаг юм байна. За Үлмэдэх ёо би чам ичээд байх юм юу дуулах гэж байгаа бол алив за. Дандаа өсөөд эст амч мамч амч мамч би дуна дуна азэбэ би гана гана онгород алан гэсэн бас л удаа ёо. Юу дуулчваа? Аа? Бүлтэк. Бүлтэк. Юу юм тэр дуу юм уу? Үгүй. Юу юм? Бүлтэкээ тэр хоёр бичлэг хийдэг байхгүй юу? Тэгээд нэг хоёр дуучин дүүрээгээ тэгээд дуулсан. Ээ, би сүүлийн үгийг л ойлголоо. Нэг хэдийн ерөөсөө ойлголсонгүй. Чи мэдэхгүй энэ дууг? Мэдэхгүй, бид тэр мэдэхгүй. За чи дахиад нэг үгийг ойлгомжтой хэлээдэхтэй. Дандаа орой өлсөөд байна. За. Өлсөөд байна. За. Эй старт. Аа малчин мамалчин. Аа малчин мамалчин. Эй дуна дуна а зэпэ забалчин. А зэпэ забалчин. Б гана гана. Он гараад галсан алдна гэсэн бас л худлаа ёо. Цааш нь би үргэлжлүүлж мэдэхгүй. Биш ээ, гэхдээ чи энийг яг юуны тухай дуу гэж ойлгов? Аа. Яг юуны тухай дуулж сая чи ойлгов уу? Ойлгоогүй. Би ёстой ойлгоогүй. Он гараад ална, хэнийг алах гэж байгаа, юуг алах гэж байгаа, яатсан гинүү, ишча буюу гадаадаар ирээд ах юм. Чи тэгэд юу гэж ойлгоод энийг цээжлэх үү тэгээд? Мэдэхгүй, зурагтаа хараад сурсан. Зурагтаар ингээд исэн юм уу? Тийм, тэр дуу гаргасан байсан. Тийм үү? Яста гайхамшигтай юм аа. За. Энэ одоо хүүгүүдийн дуу юм байх даа, тийм ээ? Танай ангийн хүүгүүд ийм дуу дуулдаггүй? Дуулахгүй. Яста дуулдаггүй. Үлмэтгэ. They are humans, I mean anything. I just swing, I'm making. Наа чи англи шүү дээ. Тийм байж тээ. Аа, наа чи харин гоё дуу байна. Чи энийг мэдэх үү? I just swim, I'm making anything. Аа, яа, гоё дуу байна. Түрүүний нөгөө нэг миний түрүүний хамгийн эхэнд дуулсан дуу байна шүү дээ. За. Тэр хоёр дээр нэг эрэгтэй эмэгтэй хоёр дуулдаг. Тэгээд тэр эрэгтэй түрүүний миний They are mom anything гэдсэн шүү дээ. Тэр дууг зохиосон тэр эрэгтэй. Аа, за бараг л ойлголоо. За, чи англи хэл мэддэг юм уу? Чи бид нарт жоохон заагаад өгөөч. Англи уу? Тэ. Би зарим нь мэднэ. Чи ямар ямар үг мэдэх үү? Бид хоёрт нэг заагаач хөө. Би мэднэ. За, чи эхлээ за. Are you seriously? За, тэр нь юу гэсэн үг лээ? Чи надаар тоглоод нь уу? <laughs> Үгүй чи зааж байгаа үг нь хүртэл хэрүүлийн үг байх юм аа тий. <laughs> За, би нэг үг хэлэх үү? Хамгийн богинохон мөртөөс хамгийн амархан англи үг. Hi. Сайн уу? <laughs> Тий. Бас bye. Баяртай. Яг үнэ. За одоо минийх үү за. No. А тий нэр no. Гэдэг нь болохгүй гэсэн үг. Үгүй гэсэн үг тий. За. Баярлалаа. Баярлалаа гэдэг юу гэдэг? Thank you. Thank you. Oh, thank you. Байхгүй да за юу. <laughs> За өөр. Give me some water. А дахиад. Give me some water. Йоо ямар гоё хэлдэг юм бэ? Юу гэж байгаа? Надад ус өгөөч. Надаа ус өгөөч гэж байгаа шүү заа юу. Би усыг юу гэдгийг мэднэ. За. Water. Яа. Water. Water. За юу. Биш. Тэгээ water гэж зааж өгсөн. Water гэж заасан гэнэ. Үгүй те. Water. Дахиад хэл дээ. Water. Are you kidding me? Яа, тэр нь юу гэж байгаа? Are you seriously гэдэг нь буруу байсан бэ. Are you kidding me гэдэг нь чи надаар тоглоод байна гэсэн. <laughs> За. За өөр гоё үг байна уу? Дандаа хэрүүлийн үг биш арай өөр англи үг байна уу? Би нохой англиар мэднэ ш. За. Dog. Dog. Оо. Чи Юкига Юки dog гэж дуудах үгүй юу? Би муурыг идэнэ. За. Cat. А? Cat. Cat. За. Apple. А? People. People гэж юу? Энэ топ. Оо, энийг юу гэж хэлдэг гэнэ? People. People гэдэг юм уу? Hippo биш үү? Hippo. Нээрээ усан үгнийг чи hippo гэдэг байх шүү. Hippo. Hippo тий? Аа. Би бас алимыг юу гэдгээр мэднэ. За. Apple. А? Apple. Apple. <laughs> За. Амакахан. Тэр нь юу гэж байгаа? За би ч өөрөөсөө та хоёроос хол хоцроод бүр баларх юм байна л дөө. Яршиг зүгээр. Зүгээр л оньсгоо тай чаддгаараа. За миний хөө оньсгоо хэлээрэй. Дорхон дотор дос ус хоёр тэр юу вэ? Дорхон дотор дос ус хоёр тэр юу вэ? Дорх гэж юу вэ мэдэхүү үү чи? Гол. А? Голын эрэг. Голын эрэг гэнэ. Тэр чи одоо яа вэ? Би мэднэ штэ. Тос хоёроор битгий хэлээрэй жоохон хоёулаа зовоон шүүл мэдэхийг. Тос ус хоёр хоёулаа ингээ байж байдаг гол юм уу? <laughs> Торх гэж юу юм үл мэдэхийг мэдэх. А? Үгүй биш. Үгүй чи эхлээ утгыг нь ол л доо. Торх гэж юу юм бэ? Үгүй биш. Үл мэдэхээ. Би бас нэг юм сурсан л та. За. Одоо тэрийг оньсгоныхоо дараа ирье. Тэгээрэй. За, торхон дотор тос ус хоёр. Ингээ ийм торх байхгүй юм саван дотор. Тос нь ч байдаг, ус нь ч байдаг. Тэр юу вэ? Мэдэхгүй боож өгч. Бууж өгсөн. За, би бодъё байж. Аа, торхон дотор тос ус хоёр хоёулаа гэхэр чи. Нүд юм болов? Биш үү? Аа үгүй. Аа? Хоолны тос. Биш ээ. Хоолны тосон дотор яаж ус байх юм бэ үл мэдэхээ. За яаж. Би Тос торхон дотор тос ус. За буугаад өгчих хоёр шиг. За буугаад өглөө. Би хэлчих үү? Хэл. Өндөг. Оо, тийшээ үл мэдэхээ. Торх гэж үг хэлж байна. Ийм саван дотор ус нь аль юу үл мэдэхээ? Өндөгний ус нь. Биш. Цагаан нь байхгүй да. А тос нь юу? Тос нь шарна. Шарна яг үнэ. Чи өндөг иддэг үү? Иддэг. Хэдэн өндөг иддэг үү? Би юу? А? Би гурван л юм уу хоёр л юм уу нэг. Гурван юм уу? Тэгээ хоёр юм уу? Нэг юм уу? Тэгээ хоёр. За хоёр. Үл мэд хэдийг иддээ? Би өндөг иддэг. Яагаад? Заваан. Яагаад заваан гэж? Би дургүй. Багасаа иддэггүй байсан. Чанасныг ч идэхгүй юу? Шарсныг ч идэхгүй юу? Бүр ингээ гоё хутгаад шарсныг ч идэхгүй юу? Ямар сонин юм бэ? Би өндгөнд ерөөсөө дургүй. Яагаад гоё штэ. Чи идээрээ яагаад гэвэл өндөг байна штэ те? Маш их амин дэмтэй, их уурагтай. Чи даанч намхан байгаад байсан чинь өндөг иддэггүй юм байна штэ чи. Манай ангид намхан хүүхэд байгаа шүү. Жижиг тэнүү. <laughs> Тэгээ дээр Манай ангид хоёр тэнүүн байдаг. Нэг нь Батцөхийн тэнүү, нэг нь зүгээр дангаар нь тэнүү. Дангаар нь тэнүүн жижигхэн юм уу? Тий. За тэгээ тэнүүний дээр хэн бэ? Манай ангиас нэг л жижиг Тэр байгаа. чи ганцхан тэнүүний дээр байгаа байхгүй юм. Гэтэл энэ хар 5 настай. 2 3 өндөг иддэг манай гэгээг хар. Чамаас өндөр. Ой, би тэгвэл нь штэ. Нэртийг нь би бүр будаа товлогыг нэг бүтнийг идчихсэн шүү. Тэгээ Тэр яах вэ? Нэг шөлтэй цөөн За байж хоёр чи удаа идчихсэн шүү. тэгсэн тэгсэн чи тэгэхдээ өндөр болмоор байна уу? I don't know. <laughs> Англиар ярьч уур нь үрэхээр тэр чи болмоор байвал нээрээ өндөг идэж сураарай за юу. Би өндөг аймар их дуртай. Чи чансныг иддэг үү? Би хоёулыг иддэг. Тэр. Би байнга л чичилэгтэй явахдаа иддэг. Онц хүүхэд. За одоо тэгээд үгэнд орно шүү дээ чи тэ. Миний онцгой. За одоо бид хоёр онсох тааш үл мэдхийхийг за юу. За. Пур пур гүйлдээ буч торгон дээлтэй тэр юу вэ? Юу вэ энэ чиний урд таалгаж байсан юм байна чи. За. Дахиад хэлэх үү? За. хэлэх үү? За дахиад хэл за. Пур пур гүйдэлтэй бууч торгон дээлтэй тэр юу вэ? Юу юм шиг байна? Ийм гүйдэл дараа пур пур гүйдэлтэй. Тэгсэн юм торгон ийм дээлтэй ингээ айлаг. Аа. Аа. Тэр юу вэ? Би жоохон төхөөлж амьтан гоё дээлтэй амьтан ямар амьтан байдаг лээ? Нэг айл. Чамтай адилхан жоохон. Гэхдээ шүдтэй. Тэгсэн ингээд ийм залтай. Гэгээ сайн уу? Би чамын найз байна. Би их ганган штэ. Чи намайг таадаа. Үнэн юм ч гэсэн үнэн. Зүйтэй онц. За одоо би надад нэг айтемээс сурсан юм байгаа зэ. За. Чацга яг л тэр чацга гэдэг л өчигдөр бидний гэдсээр нээлэр гэрлээс чадахгүй юм чи чадахгүй. Юу ярьч вэ? Оньсого биш юм уу? Юу юм тэгээ наа чи? Онигоо. Ямар сонин онигоо вэ юу? Гэхдээ би Гэхдээ тэгээ гэгээ инээгээд байгааг бодоход бас инээдмээр юм шиг байна те. Чи ойлгосон юм уу гэгээ? Ойлгоогүй. За би тайлбар хийе. За. За ингээд дэрмээ ингээ баасан хүрээд гэрлээ асааж чадахгүй байсан. За. Тэгсэн чинь болохгүй харна шууд өмдөндөө чицэг. Тийм үү? Тэр тийм инээд минь үү? За. Одоо гэгээ инээж байгаа юм чинь тэгээ одоо. Бадаш нүдүүлж байна. Аа? Бадаш нүдүүлж байна. Тэр ойлгоод Чи үл мэдэх бүтэхгүй. Ерөөсөө хурдхан зогсоохгүй бол энэ үл мэдэх чи ерөөсөө дандаа YouTube-ийн бүтэхгүй сонин сонин юмнууд бид хоёрт яриад тий. Миний хацар Энэ хөөрхөн гэгээг бүр өстө бүр гайхшруулж штэ. Миний хацар бүр дээрээс ингээ Инээсээр байгаа дөө. Инээ түрээ дөө. Дээрээс ингээ гараад байгаа. Тийм үү. Миний хөр бүр унжаад штэ бүр санаа зовоод. За бушуухан шиг хоёлоо нэвтрүүлгээ дуусгая. Хэн гэдэг найз сая өнөөдрийн нэвтрүүлэгт маань зочилж чи мартсан уу? Янз бүрийн ачаа ачаа онигоо ярьж байгаа. За хэн бэ? Гэгээ. За зүйтэй хэдэн настай лээ? 5 настай. Өө миний дүү чи онц. За хоёлоо гэгээ найздаа бэлэг өгөх үү? Өгье. Ямар бэлэг өгөх үү? Мон бейкери ах эгчдээс том торт бэлэглээ. Мон бейкеригийн торт чи идэж үзсэн те? Ямар байсан? Таалагдсан уу? За болж тээ. Миний хүү тэгээд гоё хайртай ээж аавтайгаа эгч нартайгаа гоё торт идээрэй заа юу. Юки идэх болов миний үг энэ тэр. Батуусын цайрангийн Юки идэж болохгүй юу? Юки идэж болохгүй. Аа за Юки зүгээр харж илэн биз те? Аа. Тий тэгээ жоохон шүлсэн л гоожих байх та тий. Юки шүл шижиж гоожихгүй. Оо гоождоггүй юм уу? Ямар сонин. Би гоождог гэж бодсон шээ. Батуусын зайрмагны ах эгчдээс нь гоё зайрмаг хэлэглээ. За бас зайрмаг. Одоо яана Юки зайрмаг иддэг үү? Би зайрмаг идэж болохгүй. Оо яана тэгвэл хэн төхөө хоёлаа. Би угаасаа хоолой өвдчих миний. Тэргэл Цэлмэн хоёр идэж болох уу? Болно шүү дээ. Тэгвэл тэргэл Цэлмүүнд заа юу. Тэгээд ээждээ тэгээд аавдаа тэгээ Юкид өгчөөрэй заа юу. Манай ээж аав дэм хэрэгтэй. Манай ээж аав янз бүрийн мэдэхгүй. Бас уу. За тэгвэл тэргэл Цэлмэн Юки гуравт л өгчих за. Юки идэж болохгүй. Оо тэгвэл тэргэл Цэлмэн хоёр л идэхээс болох уу? Болно шүү. За тэгээ. За дараачих. All in one бүгдийг нэг дороос өгнө. Тий, яг үнэн. Тэр юуг нэг дороос өгөх лээ? Гэр ах хоёр. Гэр ах Барааны. Харааны төв те. Ах эгч нараас нь 24 бэлэг өг. Тий, миний хүү хэрэглээрэй заа юу. Би чичрэгтээ унтмаар санагдчих. Яагаад миний хүүг нойр нүрээд байна? Угаасаа манай чичилэгт бүх хүүхдүүд унтдаг. А одоо яг нойр нүрээд байгаа юм уу? Аа. За тэгвэл бушуухан шиг тэр all in one имийг аваад ингээд тоглолчоор тэгэхээр гайгүй болно за. Багад боллоо ш. А? Багад боллоо ш. За, бараг л ойлголоо. За дараагийн бэлэг. Тоогоор будах урлаг, өөрийгөө будах урлаг. Аа, ах эгч нар нь тий. Ах эгч нар. Мира гэдэг эгч нь ийм гоё эрх өгж байгаа. Чамайг биш үү те? Ийм гоё куколдены ингээд зургийг чинь чамд өгнө заа юу. Тэгэнгүүт миний хүү тэрийгээ гоё ингээд тоогоор ингээд ээжтэйгээ аавтайгаа хоёр эгчтэйгээ будчаад тэрийгээ ингээд бид хоёрт явуулаарай за. Надад зөндөө их цас яах ш. За болж. Тэгвэл бүр олон их зураарай за. За. Нүг Өө. Та хумсаа будсан байх. Эстетик харахад нэг цэнхэр юм уу ногоон өнгөтэй байсан. Тэгсэн чинь дахиад шинээр буд. Үгүй яг тэ ингээд өлбийн тех нэвтрүүлэгтээ гоё л би. Та хоёртой гоё харагдах гал тэгэл ингээд будчихдээ штэ. Болж гин үү? Чамд таалагдж гин үү? За болж тэ. За ингээд өнөөдрийн зочин гэгээ охиндоо ирсэнд маш их баярлалаа. Бүх гэрийнхэнд нь бүгдээрэнд нь хайрыг хүргье бид хоёр гэж ингэж сайхан хэлээд ерөөгөөд дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.